Бид халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийг үзэгч танд цувралаар хүргэж байгаа. Хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газартай хамтран халамжийн бодлого, хөдөлмөр эрхлэлийн чиглэлд авширгажулж байгаа төрийн бодлого, арга хэмжээ, төсөл хөтөлбөрүүд хөрсөн дээрээ ард иргэдийн дунд, олон нийтийн дунд хэрхэн хэрэгжиж ямар үр дүн гарч байгааг бид газар дээрээс нь сурвалж та бүхэнд хүргэж байгаа үлээ. Яг одоо бол бид Булган аймагт хүрэлцэн ирээд байна. За ингээд Булган аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хамт олонтой та бүгдийг уулзъя. Булган аймаг нь Монгол орны төвийн хойд хэсэгт 48.8 мянган хавтгай дөрвөлжин километр нутаг дэвсгэрийг хамран орших бөгөөд 16 сум, 1 тосгон, 75 багтай. 18.4 мянган өрхийн 62089 хүн ам бүртгэлтэй. Аймагын төв орших Булган сум нь 12000 гаруй хүн амтай. Насны бүтцийн хувьд тэгээс 14 насны хүүхэд 21.3%, 15-64 насны хүн ам 65.7%, 65 буюу түүнээс дээш насны хүн ам 5% тус эзлэж байна. Газар тариалангийн 7200 өрх бүл, төмс, хүнсний ногоо, жимс жимсгэн тариалж, нийтдээ 40.1 мянган газ тариалалт хийж, 45 мянган тонн ургац хураан авдаг. Мөн 7.2 мянган малчин өрхтэй, 3.6 сая малтай, айрг, амуу тариа, анхдагчтараа алдартай Булган нутаг, байгалийн үзэсгэлэнт газар, газар зүйн тогтоц цөм бүрдсэн онцлогтой нутаг билээ. За анхдагчтай үлгийн болсон Булган аймагт хүлээ авсанд тун их баярлалаа. За Булган аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын үйл ажиллагаа хэр тогтвортой урагшилж байна? Та мэдээлэл өгөөч бидэнд. Манайхан бол үйл ажиллагаа бол одоо тогтвортой жигд явуулж байна. Одоо нийгмийн халамжийн авдаг хүмүүстэй халамжийнхаа үйлчилгээнүүдийг цаг хугацаанд нь одоо сар болгонд нь гэдэг юм уу жилдээ гэдэг юм уу улиралдаа тогтмол цаг хүчтэйг оруулаад хуулийн дагуу авах ёстой хүмүүст нь олгоод ингэ явуулж байна. Мөн одоо хөдөлмөр хэтийн чиглэлээр хэрэгжүүлж байгаа таван төсөл хөтөлбөрийнхаа хүрээнд одоо хөтөлбөрүүдээ бүгдийг үр дүнтэй хэрэгжүүлэх тэр гол нь үр дүн. Зүгээр нэг одоо нэг төрийн мөнгийг өгөө зогсох биш. Дээрээс нь хамгийн гол нь тэр нь үр дүн гаргаад хэр зөв үр дүн төрж байгаа бол бидний ажлын үр дүн ерөөс тэргээр л хэмжигдэж байгаа. Булган аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар нь хүн амын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, нийгмийн халамжийн үйлчилгээ үзүүлэх, ажиллах хүч гадаадад гаргах, хууль тогтоомж, бодлого шийдвэрийн хэрэгжилтийг аймгийнхаа хэмжээнд зохион байгуулж, төрийн үйлчилгээг хуулийн дагуу үйлчлүүлэгчдэд нээлттэй, нээлттэй, хариуцлагатай, мэрэгжлийн түвшинд хүргэх чиг үүрэгтэй байгуулах хамт олон юм. За, манай Булган аймгийн хувьд онцлогтой таны хэлсэн яг одоо Эрдэнэ дотын хажууд байдаг. Ерөн одоо худалдаа авалт гэдэг юм уу янз бүрийн юмуд Эрдэнэ руугаа зохилддог. Энэ утгаараа ч юм уу одоо томоохон үйлдвэр байхгүй. Тэгэхээр ажлын байр бий болох тал дээр бодит байдал дээр жахаан асуудал хүндрэлтэй тал бол үүсдэг. Манай аж ахуйн хувьд одоо газар тариалангийн аж ахуй, мал аж ахуйд дагсан аймагчтай. Тэгээ мал аж ахуйгаар бол нийт аймгийн төвийн аймгийн ба нийт өрхийн 46.3% нь бол малчин өрхүүд баг. Тэгээ энэ лүү нэлен төлхөө бид нар бодлогыг барьж ажилладаг. Ер нь малчт руу чиглэсэн хөнгөлтэй зээл тусламж гэдэг юм уу төсөл хөтөлбөр ер нь байдаггүй шүү дээ. За хөдөлмөр эрхлэлийн дэмжих сангаас хэрэгжүүлж байгаа малжуулах арга хэмжээ л байгаа. Тэрс яг үндэ өөр нэг арга хэмжээ нөтгөх. Тэгэхээр манай аймгийн хувьд энийг бас хараад энэ яг малчтаа чиглэсэн энэ малжуулах хөтөлбөр үнэхээр тэр дэмжих сангийн хангалттай өрөхгүй байгаа учраас аймгийн төсвөөс малжуулах хөтөлбөр яг хэрэгжүүлээд явж байгаа. Энэ жил жишээ нэхэд улс дэмжих сангаас бол 17 өрхийг малжуулсан. Аймгаас нэмээд 19 айлыг малжууллаа. Нийтдээ 36 айлыг энэ жил малжууллаа. 36 айлд нэг 2400 гаруй тоо малыг худалдаа авч өгсөн байдгийг. Бид нар мал худалдаж авч өгөхдөө бас зах зээлийн үнэ ханшнаас ер нь 20-30% доогуур хямдаар авч өгдөг. Арай бас бодтой үр дүн өргөхийн тулд. Жишээ нь одоо зах зээлэр нэг охин төлөг нэг 100 мянгаас дээш зарагдаж байгаа шүү дээ. Одоо бол тэгэхээр бид нар 80 мянгаас сэтрүүлэхгүй авч өгөх гэдэг юм уу. За ингээд малаа бас хямдхан өгж байгаа хүмүүсээ дэмжих чиглэлээр бас бид нар явж байна. За өвлжээ хэр байна? За халамжаас хөдөлмөрт нэвтрүүлэг Булган аймгийн Хишиг өндөр суман дээр хүрэлцэн яриад байна. Хишиг өндөр сумын 2 дугаар бригадын салхит нутагт өвлжж байгаа Малчин Батуулдын гэрт бид зочлоод байна. За Малчин Батуулд бол Булган аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газартай хамтран за малчтыг хөдөлмөр эрхлэлтээр дэмжих төслийн санхүүжилтээр малчлтын одоо төсөлд хамрагдсан ийм айл байгаа. За сайхан өвлж гэнэ. Мал тарган тавтай сайхан орв. Сайхан өвлж гэнэ. Та бүхэн сайхан өвлж гэнэ. За нутаг орноор өвлжөө. Хэр сайхан намар. Сайхан байна уу? Өнтөө сайхан намар боллоо. Хөдөлмөр халамж үйлчилгээний газраас би
За төсөл бичиж өгч 4 сая төгрөгийн санхүүжилт авч 4 саяд мал авч өгсөн бид нарт. Хэдэн тоо толгой? 88 толгой мал авч өгсөн. Тэгээ 55 хүн 33 ямаа. Дан залуу охин мал авч өгсөн. Зах зээлийн хан ширнэ хэдтэй вэ? Зах зээлийн ханшаас хамаагүй бага авч өгсөн. Яг нь төрийн бодлогоор бол дэмжиж байгаа зах зээлийн ханшаас багаар авч байгаа. Гэхдээ одоо ер нь танаа нутгийн орнд бог малын зах зээлийн ханш нь хэдтэй байна? Яг одоо танаа авсныг дүүцүүлвэл. Тэгээ баг цатал хувьор нь шууд авч өгч. Одоо ч юм бол төлөнг мөлөгчний 80 мянгатай байх чинь төлгий чинь 40 мянгаар. Аа. Борлон юугаа зүсэг юм аа бол 30-35-аар авч өгсөн. Тэгэхээр яг энэ одоо төсөл өөрөө чинь аж амьдрал, өөрөө чинь мал аж ахуйд ямар бодит дэмжлэг болсон тухай одоо хэдэн тоо толгой төл авахар хүлээж байна. Авцсан байна уу? Авч эхэлж байна. Аа, авцсан байгаа төлөө эхнийхэн төлөгийг аваад эхэлсэн байгаа. 20 онд авсан би. Эхний төлөө 100 гаруй 150-д төл авцсан байгаа. Одоо хэр өссөн байна гэсэн үг нэг юм альчаа. Бараг жилийн хугацаанд бараг нуурчж байгаа гэсэн үг л дээ. 88 толгой мал чинь 160 болчлоо гэсэн үг тийм. 88 толгой мал аваад 160 болтол нөсөгчлөө. Тийм. Энд чинь үнтэй сайхан манай навч ус сайхан нутгийн байгаан тэгээд гар цогцолгаагүй. Энэ нутгад ер нь хэдэн жил? Энэ нутгад өвлж чавржаад доос 7-8 жил болчлоо. Малжуулах хөтөлбөр яг жилд хэдэн хүнд хүрдэг юм? Одоо 48 мянган малч өрхөөлээ гэж бодоход хэдэн яг танаа одоо төсөлөөс санхүүжилт авах боломж бий болдго юм байна? Жилдээ юу? Тий. Жилдээ ер нь бол янз янз да. Хөдөлмөрийн дэмжих сангаас нөгөө төсөв өөр ирдэг штеп. Тэгэхэд эдийн айлыг малжуулах гэдэг одоо хувь нь тухайн жилдээ батлагдаа ирдэг юм. Ер нь урдны жилүүд хөдөлмөрийн дэмжих сангаас нэг сумд нэг хоёр айл сонгох хугацаанд иржсэн л да. Зарим нь 3, зарим нь 1. Гэхдээ яг сумдаа хуваачдаг юм бид нар. Бүх айлуудаа нөхцөл байдлын үндгээ хийж байгаа учраас зарим сумдаас хамрагдахгүй тохиолдол хүртэл байгаа. Үнэхээр зэрэг өсөлт өгсөн нөхдүүдээс болцол хангахгүй бол бид нарт тийш авчихгүй байгаа шүү дээ. Тэгэхээр зарим сумдэр нь 2, 3 айл үнэхээр одоо болцол хангасан чадварлаг залуучууд байвал тийшээ сонгоо явдаг. Аа, энэ жилийн хувьд ер нь улсын хэмжээнд шүү дээ. 365 сумд 365 малжуулах гэсэн шүү дээ. Тэгэхээр сум болгонд нэг малжуулах гэж ойлгосон. Аа, тэгэхээр энэ жил би яриад 16 сумныг тосгонд нэг малжуулах өгсөн. Аа, дээрэс нөгөө аймгийн малжуулах гэдэг манайхаа өөрснөө хэрэгжүүлсэн учраас аймгийн малжуулахаас 19 айлыг уруулад энэ жилийн хувьд 36 айлыг малжуулж байгаа юм. Аймаг орон нутгаас орон нутгийн төсвөөр бас дэмжиж ажилладаг тухай яригдсан. Энэ ямар давуу тал үүсгэдэг юм бэ? Зөвхөн улсын төсөв, зөвхөн одоо ерөнхий газар гэдэг юм уу, яамнаас өгсөн төсвөөс гадна орон нутгийн төсвөөр бас санхүүжилт хийгдэж төсөл хөтөлбөрүүд хэрэгжих нь ямар давуу талтай? Давуу тал гэхээсээ илүү яг тэр орон нутг маань өөрөө яг хэрэгцээтэй байгаа юм олж харж, энэ ч анаасаа шийддэг учраас тэр нь илүү давуу тал байгаа л дээ. Яг манай аймагт ямар юм онцгтой байна гэдгийг. А түүнээс дэмжих сангаас гэдэг юм уу, одоо дээрээс ирж байгаа хөтөлбөрүүдийн хүрээнд бол улсын хэмжээний жишг хөтөлбөрт гаргаад тэрийг аль албан ёсоор бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй хэрэгжүүлэлт явуулж байгаа шүү дээ. А орон нутг бол яг манай хэрэгцээтэй байна гэдэг юм олж харж тэр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Яг саяны миний хэлдэг малжуулах гэхэд одоо жишээ нь ихэнх зээл тусламжууд төв газараа явдаг учраас малчд. Тэгээ манай аймаг дийлэнх нь малч өрөх байгаад байгаа учраас. Төр засгийн оновчтой бодлого шийдвэр, салбарын хууль тогтоомжийн шинжилэлт, улс орны эдийн засаг, нийгмийн хөгжил тулгуурлан нийгмийн халамжийн үйлчилгээг дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай иргэнд хүргэх, хүн амын хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх, халамжаас хөдөлмөр шилжих зорилтыг хэрэгжүүлэх, ажилгүйдл ядуурлын төвшинг бууруулах, үйл ажиллагаандаа цахим технологиг нэвтрүүлэх, үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, боловсронгүй болгох, зорилго дэвшүүлэн ажиллаж буй Булган аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар нь 56 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. За, хөдөлмөр эрхлэлийг дэмжих бодлого гэдэг зүйл дотор нэг том одоо яригдах хүчин зүйл бол тухайн хувийн хандлагын асуудал байна. Ажлын байраар одоо 1000 хангаад за хөдөлмөрийн чиг баримжаа олгоод тухайн хүн өөрөө хөдөлмөрлөх сэтлэггүй хөдөлмөрт хандах хандлагагүй байвал ёстой нөгөө төрийн мөнгө урсах төрийн албан хаагчийн үйл ажиллагаа үнгүүдэх ийм одоо асуудал үүсэт байна. Тэгэхээр энэ залуучуудын хөдөлмөрт хандах хандлагыг төлөвшүүлэх тал дээр та нар одоо нэг ясандаа соёнгийгээр л багшийн үүргийг бас гүйцэтгэх юм шүү дээ. За, ер нь хөдөлмөрийн бас нийтлэг үйлчлэгээний арга хэмжээнүүд байгаа. За, дээрэс нь ажил мэргэжлийн чиг баримжаа олох зөвлөгөө өгөх үйлчлэгийг манайхаар дэмжиж явагдаг. Манай хариуцсан мэрэгчлэл маань одоо мэрэгшээ тэр талаараа зөвлөгөө мэдээлүүдээ өгөө явж байгаа. Ер нь сурвалт нөлөөллийн ажил бол маш чухал. Ер зорилттой бүлгийн гэдэг юм уу, ажилгүй байгаа ихэнх хүмүүс хандлагууд хэцүү шттэ, ажил хийх гэж бид нэр зөндөө одоо гуйгаад ураад тедэн төрний ажил одоо өдрийн тед сарын тедэн төрний цалинтай ажил байна гэдэг
ажил болгогч нэр хангалттай байгаа. Захиалгууд манай дээр зөндөө ирдэг юм. Тэгээд тэнд нь зуучлах гэж зөндөө ажилгүй иргэн байгаад ингээд яриад гэмүү өрөөд авчаад уулзаад дандаа л их шалтгаан шалтгаа хэлээл хойшоо суугаад байна шүү дээ. Тэгэхээр энийг бас соёон гэрүүл тандаа бид нар сургалт нөлөөллийн ажлууд их явуулдаг. За энэ жил сургалтын ажил чинь заал танхимын сургалт чинь бас ковид гэдэг нэлийн хориотой хязгаарлагдвал байлаа шүү дээ. Гэсэн хэдий ч бас 800 гаруй иргэнд одоо энэ төлөвийн ажил мэргэжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө хүлээлгэн мэдэг хүргээд ажиллаж байна. За мөн Монгол Улсын засгийн газраас энэ жил залуучуудын хөдөлмөрт бэлтгэх оролцоо төсөл хэрэгжүүлж байгаа орондоо яа таа хүмүүс байгаа тийм. Энэ оролцоо төсөл нь маш үр дүнтэй байна. Нийтдээ манай аймагт 41 залуу ихний хэлсэнд одоогоор суудсан, сургалтандаа суухад ирсэн. Тэндээс 29 нь одоо дараагийн дадлага хийгээд дууссан. 22 нь бол бүр байнгын ажилд зөвшөлдчихсэн. За тэгээд одоо 8 залуучууд бол ажлын байранд дадлага хийгээд байгаа. Тэгээд эндээс харахаар яг энэ оролцоо төсөлд хамрагдаад ирж байгаа залуучууд үнэхээр тийм ажил хийх хүсэл зоригтой. Зоригтой үнэхээр эрсэл эрмэлзэлтэй болоод ирж байна. Тэгэхээр энэ оролцоо төслийн үр дүн бол бас маш өндөр байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, санхүүгийн дэмжлэг үзүүлэх хөтөлбөрүүд үндэсний хэмжээнд амжилттай хэрэгжсээр байна. Булган аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газартай хамтран ажиллаж, хөтөлбөр дэмжлэгт хамрагдсан бизнесүүдийн төлөөллийг та бүхэндээ танилцуулж байна. Булган аймгийн төвд 1995 оноос хойш үйл ажиллагаагаа эрхлэж байгаа Энгчин компани талх хертсэн гурил Кевин Бов хийж 8 суманда борлуулж, аймгийн төвийнхөө дэлгүүрүүдэд нийлүүлж, онцгой байдлын ажилчдын өдрийн цаанд нийлүүлдэг гэд хэрэглэгчдийн талархлыг хэдийнэ хүлээсэн хамт олон болон өргөжжээ. Анх би эхлэхдээ нэг 2-3 талах зуухан дээрээ барьж эхэлж энэ цехэ нээжсэн. Тэгээд одоо ингээд хувьцаат компани болтол нь өргөжүүлээд ингээд өвөлдөө бол 4 хүн, зундаа бол 8 хүнийг ажлын байраар хангадаг. Өвөлдөө бол хэвийн боовн дээрээ төр ажлын байраар бол 8-аас 9 хүн ажилладаг. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын ажлын байр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт 2 жудаа амжилттай хамрагдаж зээл авсан бөгөөд 2017-2020 онд олгосон санхүүгийн дэмжлэгээр тоног төхөөрөмж авч ажлын байраа тогтчулжээ. Энэ хөдөлмөр хийж байвал ер нь бол хүний амжиргаа бол дээшилдэг. Хөдөлмөрлөж чадвал ер нь хүн ямар ч их ажлыг бол голохгүй хийвэл ер нь бол ажиллаж болж гэн, хөдөлмөрлөж болж гэн. Тэгээд энэ цехэ нээхдээ бол би анх 2-3хан талханаас эхэлж ийсэн бол одоо ерөнхийдөө энэ олон дэлгүүрүүд энэ сумуудаараа ингээд өгдөг бол болж их өргөжсөн манай цех. Хорт хавдрын эсрэг үйлчилгээтэй нэн ховр ургамал болох их шүүдэргэнийг 5 аймагт тархуулан тарьмилжуулж, эрүүл мэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа тонмол өгөөж компани аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас 50 сая төгрөгийн зээл авч үйл ажиллагаагаа өргөжүүлж өдгөө хэрэглэгчдийн талархлыг хүлээсэн үйлдвэрлэгч болжээ. За 2018 онд манай тонмол өгөөж компани Булган аймгийнхаа хөдөлмөр халамж үйлчилгээний төвөөс төслөө бичээд сургалтын суугаад тэрнийхээ дагуу 50 сая төгрөний зээл авсан. Тэр зээлээр манайх тоног төхөөрөмж мөн эргэлтийн хөрөнгөө бүрдүүлсэн. Тэгээд тэр 50 сая төгрөгөөр 5 хөлдөөгч, 2 хатаагч, 1 ариутгагч, 1 чанагч, мөн пакетны машин, 1 жижиг бутлагч авсан. Тэрийг авснаар манай компани одоо орлого сайжирч, бүтээгдэхүүний гаралт нэмэгдэж, 2 ажлын байр нэмэгдсэн. За манай энэ бие тамиржуулах цай анхлуун мухарцагаа ингээд ургамлын үндсийг бид нэр бас баг хэмжээгээр тариалаад одоо энэний нөөц бол тийм ариун их тариалтын хийж чадаагүй байгаа гэсэн үдрийг бодоход энийг үхрийн төвхөөс үүдэж номхотход одоо дархлаа дэмжих зорилгоор ерөнхийдөө тамир тэнхээ оруулах сүйтэй цайны эдээ хэлбэрээр энийг гаргаж байгаа. Энэ болохоор хунчиртай цай. Хунчирыг бас ялгаагүй хунчирыг заавал болгож хэрэглэх ёстой. Тийм учраас бас үхрийн сүйд номхотход кофе шиг найруулад уухаар бусад одоо цайны ургамлууд их шүүдэргэн мэд гармэсгэс гэдэг энэ гаа өвс хусны навч даган л нөгөө нэгний витаминлэг дархлаа дэмжих ургамлуудыг холж ийм цай бүтээгдэхүүн гаргасан байгаа. Энэ чацрагны цай, чацрагны цайг болохоор чацрагнаа хатаагаад ямар ч тийм шүүсийг ялгаж авахгүй, шүүсийг нөгөө ялгаж аваад ундаа эгээд хальсаар нь цай чандгчтэй тэгхүүгээр манах шүүсийг шингээгээд одоо чацрагны цай хуурай гарна хэргэлж болно, буцалсан усан дутгаад уу. Энэ болохоор их шүүдэрэнтэй кальц одоо аарул хүмүүст ингэ нөгөө хэрэглэхэд хялбараар аарул эзгий халтар арваага пүүдрэлж нунтаглаад
газар дээр нь очиод энэ их шүүдэрхэн ургамлыг хяргаад ингээд миксертгэр шүүс гаргадгийн тэр шүүсээ шингээгээд одоо ингээд кальц бүтээгдэхүүн үйлдвэрлсэн байгаа. Цахимчлалын асуудал хэр одоо өргөж өгч юм Булган аймгийн хувьд ий халамж систем маань халамж дээр 2020 оны 9 сараас эхлээд нэвтрлээ шүү дээ. Энэ сая сүүлдээ 10 сүүлийнх нь 10 сард бас хоёр төрлийн үйлчлэгийг нэмэгдлээ. Энэ бол үнэхээр иргэдийн нөгөө ажлын цаг завыг бол хэмжинэ. Одоо заавалчгүй нөгөө нэг халамжийн байгууллага дээр өчтгөн халамжийн мэрэгчлэлд ханддаг байсна болсон. Одоо эртэр цахим орчинд хаанаас ч хамаагүй хүсэлтэд гаргаад халамж авах ирэхээ одоо шийдвэрлэлдээ авч явж шүү дээ. За дээрэс нь одоо энэ он бас бүгдийг халамж авдаг хүмүүсийг картч болчихлоо. Цахимжуулга ирэх. Тэгэхээр нөгөө халамжуулаа гээл тэгэхээр чи нэг 7 хоног банкн дээр уртаас ус очир өсдөггүй юу? Банкн дааш тэгтээ нэг одоо тийм асуудал байхгүй цэн. Дурын итэмээсээ очиод халамжийнхаа мөнгөнүүдийг авчиж гээ. Нөгөө одоо халдваргүй энэ ковидын үед ч гэсэн дээ тэр чинь бас хамаагүй их төхөм тал болоод байна л да. Халамжийн бодлого дээр та нэг тоо мэдээлэл өгөөч. Булган аймгийн хүн амын хэдэн хувь нь халамж хүртэгч юм? Хөгжлийн бэрхшээлтэй иргэн ямар төвшөнд байдаг юм? Булган аймгийн нийгмийн халамжийн чиглэлээр ажиллаж байгаа албан хаагчдын ачаалал юу нэрэх байна? Хэдэн хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна танай газар? За манай газрын хувьд захиргаа амилтын хэлтэс нийгмийн халамжийн сүлэмжлэлтэй хэлсэн гурван нэгжтэй ажиллаж байна. За мөн газрын харьяа Ахмадын амралт гэдэг байдаг. Аймгийн төвөөс 18 км-ийн зайд 60-ын амгыг газар байрладаг. Жилийн 4 өдөр л дэвлээс гавьулдаг. Жилдээ нэг 500-аас 600 ахмадыг хүлээн авч амраадаг. За мөн соёлын ажил байгаа. Яламжийн байгууллагын дэргэд улсын хэмжээнд байгаа ганцхан ажил манай аймагт байгаа. За 8 багш ажилтнтай жилдээ зорилтууд үлгийн болон хөгжлийн бэрхшээлтэй нэг 40 хүүхдийг хүлээж авдаг. Тэдгээртээ одоо эмийн бус үйлчлэгээ үзүүлж сургууль хөгжүүлж ингэж ажиллаж байгаа. За тэгээд сум болгонд нэг хөдөлмөрөх халамжийн асуудал хариуцсан мэрэгчлэлтнүүд ажиллаж байна. Нийт 56 бүтцтэйгээр аймгийнхаа хэмжээнд 56 хүний бүтцтэй. Тийм 56 орон тоотойгоор. 56 орон тоотойгоор аймгийнхаа иргэдэд хөдөлмөрөхөлт болон халамжийн үйлчлэгийг хүргэж ажиллаж байгаа. За газрын хувьд бол ачаал яг бас гайгүй харьцангуй ингээд ажиллаа болоод байна. Сумдад манай ажилтнуудын хувьд яг ачаалтай байдаг. Ер нь сумын тавгаагаар зурхад манай мэрэгчлэлтэнд нэлээд ачаалтай байдаг. Яг л тэр энэ чинь хуучин хоёр мэрэгчлэл байсан. Нэг нь хөдөлмөрийн мэрэгчлэл, нэг нь халамжийн мэрэгчлэлтэн байсан. Одоо хоёрынгийн нэг нь хариуцаад явдаг. Бас энэ ажил маань бас хэцүүсэл тий. Халамжийн ажил бол яг тэр өрөөнд суугаад ажиллаад байх хэрэгтэй. Тэр гарч урах хэцүү. Тэр гараал явлаа хүн байсангүй энэ тэр гэл 9 хүн гомдлоо. Нөгөө ялангуяа зорилтгүй хүмүүс их халамж дээр явах гэдэг өвдсөн зовсон ядарсан усууд л байгаа. Тэгэл гомдлоо танай мэрэгчлэл ирсэн байдгүйгээд. А хөдөлмөрийн ажилч яг нөгөө гадуур явж иргэдтэй уулзаж аж ахуй нэгтэйгээ холбогддог эднүүсийн хооронд нь зуучилдаг ийм ажил учраас энэ хоёр маань хоорондоо жаахан ачааллын үед чиглэлийн хувьд бас жаахан ингээд хоорондоо нэг ийм ачаал бол байдаг. За манай аймагч өөрөө 61.5 мянган амтай. За үүнээсээ яг хөдөлмөр эхэлж байгаа 21.8 мянган хүн байгаа. За энддээс нэг хүн нэг 3923 төрийн албагч байдаг. Бус нь дандаа хувийн салбарт ажиллаад байна шүү дээ. Энэ иргэдээс 61 мянган хүний 12500 гар нь яг халамж авч давхардаггүй доогор шүү. Давхардуулаад яг ингээд нэг хүн дээр 2-3 төрлийн албагч болохоор 23-4 гээд гараад ирдэг байхгүй давхарсан доогор. Тэгэхээр иргэд хөөх ямар авир юм. 61 мянган хүний багыг 20 гар мянган халамж авч байна. Энэ халамжчийн өрөөс хавтгаарцсан юм байна. Хаа хамаагүй өгөөд байна. Бараг л халамжийг танил талаараа өгж ийн гэдэг ч хүмүүс байдаг шүү дээ. Тэр халамж нь танил талаараа өгөх ямарч боломжгүй шүү дээ. Яг л тэр хуулийн заал зүйлтийг хангасан бичиг баримтанд бүрдэн тийм хүндэл бид нэр халамжийнх нь юг програмыг оруулаад л явчих. Тэр нь бодолтой хийгдэнгээ ингэ явдаг. Түүнээс одоо бачаргын гэдэг юм уу таньдаг хүн байгаа. Зоо энийг халамжт оруулчих гэдэг юм тийм асуудал байхгүй. Ер нь энэ халамжийн мөнгө ч нэлээ их байгаад байна гэдэг юм л. Одоо тэр 12000 гараа иргэн жилдээ манай аймаг нэг улсын болон орон нутгийн төсөөс 8.6 тэрбум төгрөгийн халамжийг олгодог юм сангаар. Гэтэ энэ мөнгөнүүдэн дотор бас ялгаат хүний хөгжлийг дэмжих чиглэлийн мөнгөнүүд гэж байж шээ. Тэгэхээр жирэмсэн их юм мөнгө байж гэн. Аа хүүхдэд харж байгаа их юм мөнгө байна. Эхэр хүүхдийн мөнгө байна. Өргөтлөөс их зэгийн тэтгэмж гэдэг байж гэн. Эдгээр ингээ ороо явчих. Мөн нөгөө ахмадын тухай хуулиар насны иш гэдэг байж шээ. Тэгээ насны ишгийн мөнгө чинь бас л энэ халамжийн сангаар дамжиж орж ирж байгаа. Инхлэр энийг бол бас заагтай харах юмнууд бол байгаа. Дээрэс нь халамж авах заашгүй шаардлагатай гэдэг байж шээ. Усаас арж үзэх. Нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэний тэтгэвэр тэтгэмж өгөл тусламж үйлчлэгэнүүд гээд эдгэн маань яг хэн дэ орж иж. Тэгээ яг иргэд дээр яг харагдаад байгаа юм бол нэг хүнсний эрхийн бичгээр үйлчлэгээ авдаг иргэд маань яг дийлэх харагдаад байгаа юм л да. Мас харагдаад байгаа. Тэгэхээр хүнсний эрхийн бичиг дээр ер нь энэ оноос нилээдгүй манай хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны сайд нилээ чиглэл гаргаа мэдээллийг бол нилээ сай өгдөг штэ. Тэгээ энэ журмууд өөрчлөгдсөн. Хамрагдах шаардлага бодлууд нь өөрчлөгдсөн. Тэр үед одоо нэг сум болгонд нэгээс хоёр дэлгүүрээр сонгодог тэрнгүүрээр л авдаг гэсэн штэ.
одоо нөөт төлдөг бүх аж ахуйныг зах хүнсний юмнаас тэр 11 төрлийн бараа бүтээгдэхүүн авах боломж бол бүрдэж байгаа. Дээрээс нь халамжаас хөдлөмөр зорилтын хүрээнд яг одоо эдгээр иргэ хүнсний эрхийн бичгийн хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай иргэдийг л ажил зуушиж амжиргааг нь дэвшүүлэх дээр бидний гол зорилго энэ дээр явж байгаа. Манай аймгийн хувьд хүнсний эрхийн бичгийн үйлчилгээ авдаг оны ихэнд 871 өрхийн 4500 гаруй иргэн байсан. За өнөөдрийн байдлаар яг 10 сарын олголтоор ингээ харахад 750 өрхийн 3769 иргэн болж буурсан. За энэ нь бас олон шалтгаантай. Зөв бид нар шууд тэр хүмүүс хасчих болохгүй шүү дээ, тий. Тэгээд тэр ажилтаа орлоготой болоож, өөрсдийн сайн дурын үнцэндээ хасчих юм янз бүрээр ингээл явж байна. Энэ мал нэгдлийн бас эерэг үзүүлэлт. За энэ дотроо энэ 3769 хүнээс чинь 1823 хүүхэд байгаа. За нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүн 244, 225 Ахмад. Тэгээ нөгөө оюутан Цэрэг тогтмол ажил хийж байгаа хүмүүс байна. Эднүүсээ хасаад ирэхлээр яг цаана хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай иргэн, ажил хөдөлмөр эхлээгүй иргэн, энэ хүнсний төлөө авдаг 581 иргэн байгаа даа байхгүй. Энэ дээр бид нэг гол нь бодлого бариад ажиллаж байна. Энэ хүмүүсийн ажилтай орлоготой болгохын тал дээр. Энэ онд энэ 581 хүнээс ямар ч нэг 76-ыг нь байнгын ажлын байртай болгоцсон. Дээрээс нь 470 эдийг нь төр болон удирдлын ажил зуушилж ажилласан. Энэ намрын ураг цуралтын ажил дээр бид нэлийн төлхөө энийг ажилууллаа л да. Тэрээс ч бас чиглэл ирсэн. Хойтлын ер нь сумдуучин тарайлантай. За 9 сум 56 аж ахуйныг жишээ захиалгамд ирсэн. Тэн дээр 210 гаруй хүнсний эрхийн бичгийг авдаг хүмүүсийг өдрийн 30-аас 40 мянган төгрөгтэй ажил зуучилсан. Сүүлдээ бас нөгөө хүүтрээд ирсэн бүрэгж өдрийн 60 мянган зангаар ингэж явчих. Хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газраас одоо бүх аймагуудаас энэ жил 2022 онд хэрэгжүүлэх шинэ одоо хөтөлбөрийн сануудыг нэгтгэж авсан. Тэгээ бид нар бас нэлээд нухстай ярьсан л да газраараа ажилтнаар хэд дахин бид нар хилцэж яриулаад сумдынхантайгаа хүртэл ярьжгаад ер нь энэ зорилт иргэдүү одоо хүнсний эрхийн бичгээр үйлчлэг авч байгаа хэрэгтэй л зориус хөтөлбөр байлгая. Тэгээ энэ маань ямар учиртай гэхээр өөрийн гэсэн амьдрах хүсэл эрмэлзэлтэй сонирхолтой дээш яхад тэмүүлэлтэй усуудыг сонгож авъя. Тэмүүлэлгүй усууд бол юу ч хэрэггүй шүү дээ. Тэр айлуудаас сонгож ангуутаа юу вэ? 5-аас 10 сая төгрөний санхүүгийн нэмлэгийг олгоё. Тэгээ тэр нь өрхийн үйлдвэрлэлээ хийгээд төслийн үнцэн дээр амжиргаагаа дэвшүүлээд явъя. Аа тэгээд хүнсний толгойн зогсооч гэж байгаа. Манай бидний санал шүү дээ одоо саналаар л явж байгаа. Аа тэгэх юм бол тэр айл одоо 8 ам бүлтэй байла. Сардаа 16-8 мянгаын үржүүлэхлээр сард хэдийг авч ийн жилд хэд болох уу? 3 жилд хэд болох уу? 5 жилд хэд болох уу те? Тэгэхээр энэ 5 жилийн мөнгөийг уурчлал олох чинь гэж бодоод байгаа юм л та. Хэрвээ тэгээгүй бол тэр халамжийнхаа хүнсний толгойн авах юм бол тэр айлын амжиргаа яг байдгаараа байна. 5 жилийн дараа тэр нөхдүүд усаас харсан хэвээрээ нөгөө хамсныхаа толгойг нэг сардаа аваад тэнийг нэг хоолндоо өргөөл. Хамсаа авах боломж гарахгүй л тэгээл. Тэгээл байж лээ шүү дээ. Тэгэхээр ийм л үү чиглэсэн юм хөтөлбөрийг бас хэрэгжүүлнэ үү. Шууд хүнсний эрхийн бичгийн айлуудыг хасчихлаар шууд өнөөдөр зогсоочих юм бол бас тэжээ байгаа зөндөө олон асуудал байна. Харин би танд яг наад асуултыг шин тавих гэж байна л да. Хүний амьдрал чинь одоо янз бүрийн ямар нэгэн модул, ямар нэгэн одоо програмчлсан нэг загварын дагуу одоо явна гэж байхгүй шүү дээ. Энэ халамж хүртээд байгаа хүмүүсийн цаана ер нь ямар асуудлууд нийтлэг байдаг вэ? Халамжийн мэрэгчлэлтнүүд бол энийг одоо өдөр тутам сонсож тэр асуудлыг шийдэхэн төлөө ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол бас хэлэх хэрэгтэй. Ямар хүн халамж авдаг юм гэдгийг. Үнэхээр одоо тэр хүмүүс чинь авахаас өөр аргагүй хүмүүс зөндөө шүү дээ. Одоо яваад орлоо. Ямар ч хөдөлмөрийн чадвараа далаас тайш халдцсан гэдэг юм уу? Ажил хийх боломжгүй болсон. Эсвэл нэг хөгжлийн бэрхшээлтэй хүнээ хараад гэртээ байж байгаа. Нөгөө нэг үнийл амьдрал юм чи үний аим та хань ч юм уу ээж нь аав нь хэвтэрт байгаа хүнийг баян сахиж байгаа хүн гадуур хийгээд ажил хийгээд орлого олоод их боломжгүй л шүү дээ. Тэгэхээр энэ чинь бүгдийн нөгөө цаанаас нь хараад хуучлаад заагаад журамлаад нөгөө мөнгө төгрөгийг оноогод өгсөн. Тэгэхээр тэднийг ус бас л одоо яг түрүүний таны хэлдэг ус харах үүрэгтэй шүү дээ. Иргэн хүн байна. Түнс тэр хүн өөрөө сайн дураараа залхуураад гэртээ хэвтээд байгаагүй усыг бол ус юм чи тэднийг бас харж үзэх тэр мөнгнүүдийг олгож явах зайлшгүй шаардлага байгаа. За, бачаргалаараа танд баярлалаа. Ямар ч байсан булган аймагт авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ болон булган аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын үйл ажиллагааны тухай мэдээлэл бидэнд өгсөнд тун их талархаж байна. Би бол аймгийн тоо, аймгийн төсөл хөтөлбөрийн үр дүн гэхээсээ илүүтэйгээр яг одоо халамжийн мэрэгжилтэн хүнтэй, тэгээ залуу хүнтэй ер нь энэ орон нутгад амьдарч байгаа хүмүүсийн хөдөлмөрт хандах хандлага ямар байдгийг, яагаад н халамжийн бодлого төрд хэрэгтэй байдгийг бэ гэдгийг тантай ярилцахыг хүслээ. Тэгээ тодорхой бас таны байр суурь болон сан санаачлагыг сонслоо. Зав гаргаж бидэнтэй ярилцсанд тун их баярлалаа. Таны хамт олонны ажил үсэд өндөр амжилт хүсье. За баярлалаа. За мөн таны хамт олон ч гэсэн ажлын өндөр амжилтыг хүсье. Яг бодит байдал дээр бидний ажлыг ингэж одоо сурулж ирж иргэдэд бас ойлгуулж байгаа. Өнөөдөр яг нийгэм дээр байгаа асуудал чинь нөгөө халамжийг
бошгих талаас нь бас ярьж байгаа хүмүүс байна тийм ээ. Буруу ойлголт тэр нь цаашаа ингээд бүр иргэд дээр яг тийм ойлголт болж очиод байна шүү дээ. Тэгээ энийг яг газар дээрээс нь сурвалжиж явж байгаа та бүхэнтэй бас маш их баярлалаа. За.